сургалтыг зохицуулах, ашиг сонголтын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг үзэл баримтлалын өрөөнд хилцэх хэсгийг улсын хурлын гишүүн ачаагаас өргөн мэдүүлсэн төслийг 2023 оны 1-р сарын 13-нд Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн төслийг 2023 оны 5-р сарын 4-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хилцэж анхны хилцүүлэлт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын ороо шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын орооны 2023 оны 6-р тогтоолоор дээрх хуулийн төслүүдийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар нэгтгэн хилцүүлэх бэлтгэл ажлыг хангах санал төгөлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсгийн хаалгачаар Улсын хурлын гишүүн Скватар бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Мөнхбаатар Пүрэвдөрж нар холбогд бусад албан тушаалтнууд ажиллаа. Ажлын хэсгийн хаалгач хуулийн төслүүдийг хэлцэхдээ засгийн газрын өргөн мэдүүлсэн хуулийн төсөл суурилд нэгтгэн хэлцэх гормийн санал гаргасныг байнгын орооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Хууль зүйн байнгын ороо 2023 оны 6-р сарын 20-ны өдрийн уралдаанаараа Монгол Улсын хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасныг баримтлан хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан. Хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Ажиша Дэлгэрсайхан нар хуулийн төсөл болон зарчмын зөрүүтэй саналын томьёолтой холбогдуулан асуулт асууж хариулт авсан. Хууль зүйн байнгын орооны уралдаанаар хуулийн төсөлтөй холбогдуулан ажлын хэсгийн гаргасан саналуудыг нэг бүрчлэн хилцэж дараах санал төгөлтийн нэгдсэн уралдаанд танилцуулж байна. Нөлөө бүхий хувьцаа эзэмшигч гэснийг өргөдөхүүднээс эцсийн өмчлөгч гэж нэмэх, улс төр нөлөө бүхий зарим этгээдэд тавих хориглолт хязгаарлалтыг зөрчсөн нь Монгол Улсын үндэс суурь холбогдох бусад хууль заасны дагуу үндсүүдийн цэцийн дүгнэлт шүүхийн хүчин төгөлдөр шийдэх тогтоолоор гин буруутан тогтоогдсон бол тухайн албан тушаалтны чөлөөрийг огцруулах, эргүүлэн татах үндэслэл болох, хамт өргөн мэдүүлсэн нийтийн албанд бол нийтийн болон хувийн асуудлыг зохицуулах, ашиг сонголтын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төсөлд хууль хүчин төгөлдөр болохоос өмнө уг хуулийн 21-2 цаасан этгээд нь 2023 оны 7-р сарын 1-ний өдөр холбогдох эрх бүхий албан тушаалтанд мэдэгдэж ажлаас чөлөөлөгдөх гарах хэмжээ авах хугацааг 2023 оны 10-р сарын 1-ний өдөр болгож хойшлуулах. Улсын хурлын гишүүн Бэ Дэлгэр Сайхан төслийн 1-р зүйлийн хүүхэд гэдэгт эхнэр нөхөр хамтран амьдрагчийн төрсөн дагуур үрчлэн авсан хүүхдийг ойлгоно гэсэн тайлбар хэсгээс дагуур таслал гэснийг хасаж хамтран амьдрагчийн гэсний дараа одоо хамт амьдарч байгаа гэж нэмэхээр зарчмын зөрүүтэй саналын томьёол гаргасныг байнгын орооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Нийтийн албанд бол нийтийн хувийн ашиг сонголтыг зохицуулах, ашиг сонголтын зөрчлөөс үрдсэн сэргийлэх тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн нэгтгсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны санал төгөлт зарчмын зөрүүтэй саналыг таа бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонголтыг зохицуулах, ашиг сонголтын зөрчлөөс үрдсэн сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгтгсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын орооны санал төгөлт зарчмын зөрүүтэй саналын томьёолтыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.